Ойр ойрхон цистит нь хөдлөөд, цистит гэдэг өвчин таныг зовоогоод шаналгаад байгаа бол та анхаарлаа нааш нь хандуулаарай. Оросын Холбооны улсад үйлдвэрлэгдсэн 100% ургамлын гаралтай Д-манноз болон баавгайн чих ургамлын иж бүрдэл цистит нам дарах бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулах гэж байна. Бүрний үйл ажиллагааг дэмжиж үрэвсэл намдаах, хаван хөөх, цистит үүсэх болон цистит тахихаас сэргийлэхэд туслах цангис жимсний ханд, баавгайн чихний ханд, аньсны навч, тунхууны ханд зэрэг эмийн ургамлуудыг агуулсан цистит бөөр хамгаалах биологийн идэвхт бүтээгдэхүүнээ хэрэглээрэй. Цистит бөөр хамгаалах багц бүтээгдэхүүнээ та авч хэрэглэснээр ойрхон ойрхон даарч хөрөх, одоо дархлаа сулрах зэрэг таны цистит хөдлөөд байхгүй та гүнзгийр нь эмчлэх болно. Цистит үнэхээр найдвартай нам дардаг бүтээгдэхүүн бол яах аргагүй Д-маннозтой багц юм аа. Та эргэлзэлгүйгээр энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглээрэй. 2-3 удаа уух нь нэг курс болдог.